Сайн сууны үзэг сонсогч уншигтай хүндэ бэлтгэн өргөдөг 100 асуултын төрлөгийг маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор шудраг усны хэрэгжлийн төлөөх газрын дарга Батөлзийн Батэрд нь хүрэлцэн гэж оролцож байна. Сайн байна уу танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна. Сайхан өдрийн мэндийг хүргэе. За сайхан авчиж байна уу? Сайхан авчиж, сайхан авчиж. Ажил төрлийн тавтаа сайхан. Оо тавтаа сайхан. За ажил ихтэй шиг л харагдаж байна тийм ээ. Хөл өрөөд толботоогоор хийн гэдээ авсан ажлыг тэгэл хийн дээ. 7 өдөр 7 өдөр ажиллаад байна уу? 8 өдөр нь ажиллаад байна уу? 24 цаг шогдож. За ингэ нэвтрүүлгийн туршид би танаас 100 асуултыг асуун, та надад 100 хариултыг чин сэтгэлээс өгнө. Хоёлаа чи 2 дугаартаа уулзч байна энэ нэвтрүүлгээр тийм ээ. За гэр бүлийнхнээ танилцуулна. Та өөрийгөө болон гэр бүлийнхнээ манай телевиз үзэгчдэд сайхан танилцуулаач. Эхнэр 3 хүүхэд, 1 нохой. Ингээм бол зургуул амьдртаг. Эхнэр маань болортоя гэж үсгэв би. Том охин маань их шиглэн сонорх шиг. За хамгийн бага маань Ананд гээд хүн байна. Габо гээд нохоо байна. Иргэдээс одоо их л гомдол чирэгдэл ирдэг юм шиг байна. Шууд уустай хэрэгслийн төлөх газар. Одоо хамгийн хөвгөлтэй гимэрч юм шиг. Ямар гомдол ирэх үү? Ирсэн бэ. Эрүүлжүүлэхээс гараад хар өглөөр залгаж чана л да. Тэгээд би одоо хэрэглэгчүүд гомдолтой байна гэд. Та ягаад хэрэглэгч болчихсон юм бэ гэсэн. Би эрүүлжүүлэхэд мөнгө төл өнсөн. Тийм учраас би хэрэглэгч буюу үйлчлэгээ авч байгаа гэж ойлгож байгаа цагтаа байгуулгаас. За одоо тэгээд танд ямар гомдол байна? Сэтгэл ханамж ямар асуудал байна гэсэн. Нүтийн баримт өгөхгүй байна. Би баримтаа аваад уншуулад бас суглаанд орчмоор байж тэгээд ингээд ярьж ирсдик боллоо байдаг. Тэгэхээр ер нь бол зүгээр энэ өөрийн үйл хэлж инэхээр хэрэглэгч гэдэг хүн энэ утга бол хаасайгүй хүн болго өөрөөх ороо өнөдр магадгүй нэг тал та ойлгож байгаа мэт боловч нөгөө тал та жишээлбэл шууд залгаад ярьж байна гэдэг маань өөрийнх нь эрхийг хамгаалдаг газартаа болсон байна. Ийм газар байдаг гэдгийг мэддэг болсон байна. Энэ нь эргээд одоо бас манай хийж байгаа үйл ажиллагааны үр дүн юм болов гэж бид нар хардаг. Нэгд за сая нөгөө нүүтийн баримтгээд цугсан дурдаад өнгөрлөө шв. Нүүтийн баримтн дээр иргэд бас нилээ эсэргүүцэж байгаа. Ер нь ингэ суглаа суглаж яхаар зүгээр цоололт бол амт өв болж байгаа. За энэ дээр ч гэсэн мөн тана газарс баггүй ажил бас хийгдэл яваад байгаа юм шиг байна лээ. Энэ ер нь ямар хуу шатандаа явна. Яг бид нар л иргэдтэй санал нэг ба шв. Хэрэглэгчийн асуудал нэг тал та нөгөө тал та эдийн засгийн хэрэгэлттэй холбоотой асуудал. Гэхдээ эдийн засагт орулж байгаа өн нөлөө өгөөжийн талаар яриад нөгөө талдаа суглааг юу гэдэг хөшүүрэг байдлаар 5 жилийн хугацаанд хэрэгжилчээд дараагийн шат байхгүй юм шиг ачлж болохгүй л дээ. Тэр энэ чи өөрө өнөөдрийн цаг хугацаанд жишээлбэл дунджаар 10 их найдын төсөвтэй Монгол улс эдийн засгийн хэрэгэлт бол тэрнээс их байгаа шүү дээ. Гэтэл тэр 10 их найдынх нь өнгөрсөн 5 жилийн хугацаанд нийт одоо нэмүртгийн албан татварын тухай хуулиар олгогдсон одоо ялангуяа суглаан хэлбэрээр явж байгаа. Тэр чинь 3.6 их найдын л төсөв бүрдүүлэлт орж ирж байгаа. Тэнд чинь нөгөө нийт 10 их найд цаа тэгээд 4 жил гарнгийн хугацаагаар тооцсон бол 40 их найд. За болоо 40 их найд гэдэг тооцоод 3.6 гэдэг чинь тийм 1 7 8 орчим байдаг шүү дээ. Тэгэхээр энэ дараагийн шинж чанарлуугаа шилжих шаардлага үүссэн би болсон байноугүй үүссэн би болсон байна. Цуглаан бол өрнөлөг үзүүлгээ бэлсэн байна. Аа эргээд цуглаан дээр маш олон хэмжээний цуглаан явж шít. Сайн. Төрсөн 7 хоногт бас телевизээр юу болов те. Энд чи өөрөө эргээд бид нар мэдүүлэг авд юм уу? Тухайн албан байгууллага аж ахуйн нэгжүүдтэй харилцаад хувь иргэдтэй харилцаад төр өөрөө цуглаан явуулдаг учраас бид нар яга явуулж болдог юм бэ гэдэг нийгэмд хэм нөгөө үр нөлөөллийн асуудал байна л да. Нэг талтаа эдийн засгээ тооцож байгаа боловч нөгөө талтаа иргэдээс үзүүлж байгаа, иргэдэд үзүүлж байгаа хор нөлөөллийн асуудлыг бид нар бас тооцож явах хэрэгтэй. Төр гэдэг бол иргэдийнхээ төлөө байдаг болохоос биш, иргэд төрийн төлөө байдаг шүү дээ. Тэгэхээр иргэд өөрсдөө энийг өсөж гинэ гэдэг маань нөгөө талтаа жишээлбэл юу гэдэг нь татварын байгууллага ярьж байгаа шиг ч юм уу. Магдгүй зүгээр суулга болилч бол хөшүүрэг байхгүй бол чинь хөшүүрэг байхгүйснаар эдийн засгт орж иж байгаа мөнгөнд нь багсна гэдэг ч юм уу. Ийм ойлголт бол байхгүй гэж харж байгаа бид нар. Нөгөө талаас харин ч 2% нь аль болох нэмээд өгчвөл иргэн болгон өөрөө хянагч болчих واخгүй. Тэр нүүдийн буцаан ойлголттой холбоотой асуудал шинж. Ер нь танай байгууллагын яг чиг үүрэг нь юу юм бэ?
манайх чи 2004 онд шударгалтын газар гэж байгуулагдсан. За 2008 онд бол хэрэгжих хэрэг хамгалах нийгэмлэг гэж байсан. Төрийн бас байгуулагдсан нэгтгээд ингээд шударгалтын хэрэгжийн төлөө газар гэж байгуул 2008 оноос хойш өнгөрсөн одоо энэ чинь 13 жилийн хугацаанд ажиллаж байна тий. Энэ хугацаанд бол анх бол өрсөлдөөний тухай хууль, хэрэгжих хэрэг хамгалах тухай хууль гэж байсан бол одоо нэмээд зар сурталчилгааны тухай хууль, сонгуулийн тухай хууль, нөхөрлийн тухай хууль, зөрчлийн тухай хууль, төрийн болон орон нутгийн өмчөрөнгөөр барайшлуулж хөдөлт авах тухай хууль гэдэг чинь ингээд бүр нийтдээ 8. За сая 21 оны 1 сарын 29-ний өдрөөс хойш ковид цар тахал нөгөө эдийн засгийн нөлөөлөл гэдэг нь хууль гарсан шүү дээ. Тухайн хуулийн 14-р зүйл болон ламбарттай холбоотой асуудлыг бас манай чиг бүрдээр дэрэгцсэн. Ингээд нэг хэсэгчлсэн болон бүхэлд нь манай хувьд хяналт тавьж ажиллаж байгаа 9 хууль байна уу? Нөгөө нь энэ 9 хуулинд хяналт тавьж ажиллах хэрэгтэй байгаад гэдэг одоо тэгсэн чинь одоо бүхэл зүйл рүүл та одоо орцсон юм шиг харагдаад нэг юмны үн тогтоодог юм шиг барьдаг юм шиг л зүйл харагдаад байна л та. Тэр бол засгийн газар улсын онцгой комиссын тогтоолоор хийдэж байгаа ажлууд. Жишээлбэл юмны үнийг бид нар одоо үн тогтооно гэдэг бол өөрөө утгагүй асуудал шүү дээ. Магадгүй одоо чи 1990 оноос өмнөх төлөвлөгөөт эдийн засгтай байсан бол л тэр үеийн хараа үн тогтоогоод за магадгүй одоо жишээлбэл 2012 онд засгийн газар үн тогтворжуулах хөтөлбөр гэж гаргаж авах ажиллажсэн шүү дээ. 2012 оны засгийн газар шиг үн тогтворжуулах хөтөлбөр гэж гаргаад бүр ажиллажсэн бол өнөөдөр бид нар тэр юм ачаал дурчихгүй байх л та. Тэгэл болох 1990 онд хийгдэх бод томхон энэ зах зээлийн нийгэм эдийн засгийн эргэлт аль болох өөрөөр нь болох гэж байгаа процесс нь өөрөө тэр одоо үн тогтворжуулах хөтөлбөрийг таталцсан чинь тий аль болох зах зээлийн зарчмаар нь явуулах гэж үзэж байгаа. Тэгээд бидний хувьд бол үнний одоо хөөрөгдөл гэдэг юм. Үнний хөөрөгдөл зохиомжлол өмсөл үн өгсөн үйлдэл тогтоох гэдэг. Энэ зүйл төр бол манайх улсын онцгой комиссын засгийн газрын шийдвэрээр бол манайх ажиллаж байгаа. 2020 оны 2 дугаар сарын 28-ны өдрөөс хойш одоо ингэж ажил явж байна. Нөгөө танах одоо их л цөөхөн хүнтэй юм шиг харагдаад байгаа юм. Хичнээн хүнтэй байна. Манайх ч 36 албагчтай 25 улсын байцагчтай. Гэхдээ цахим орчин гэж нэг сайхан зүйл байна. Бид нэр иргэн болгоныг өөрийг нь хяналт хийдэг хүн болох тал дээр ажиллаж байгаа. Тэгэхээр хэдийн 36 албаагчтай ч гэсэн 3,300 уулаа болохгүй бүтэхгүй байгаа юмнууд илчилж идэг тий. Бас эргээд мэдэгдчихэдэг. Тэрэн дээр нь төрийн байгууллага энэ шалгалтын байгууллагаар хамж авч ажиллаж байгаа. Энэ хэлбэрлэгөө орчих юм бол 36 багтдаг үгтэй бас одоо харчлах шиг шин тээ. Цаашдаа энэ хүний нөөц талаас ажилтнаа нэмэх бодлого бирж байгаа юм. Хуулийг хэрэгжүүлэх шаардлагатай. Өрсөлдөөний тухай хуулийн дээр орон нутаг төвшөд өрсөлдөөний байгууллагын бүх албаагч ажиллана гэсэн хуулийн заалттай. Гэтэл өнөөдөр энийг төсөв мөнгөтэй холбоотой асуудлаар ажиллахгүй байна. Энэ өөрөө хууль зөрчиж байгаа нөхцөлтэй үйлдэл нэг л та. А нөгөө талдаа шударгалтын хэрэгжүүлэлт газар аймаг болгонд магадгүй ажилласнаара илүү их хэрэглэгчийн төлөө илүү их хэрэгдэхийн төлөө илүү үр далаацтай ажиллах болоо гэж бид нар харж байгаа. Яагаад ингэж харж байгаа вэ гэхээр Эрдэнэ дотоод өнөөдөр манай улсын хоёр байцагч ажиллаж байна. Тэр хоёр улсын байцагч бол 100 мянган хүнтэй газар бол бас өөрсдийн хэмжээнд хангалттай ажиллаж байна шүү дээ. За Өвөрхангай аймагт ганц байцагч байна. Аймгийн хэмжээнд аймгийн төвийн хэмжээнд бол ажиллаж байна. Ойрхон сумдууд руу гол явчихжээ гэдэг ч юм уу те. Тэгэхээр бол шударгалтын хэрэгжийн төлөө газар ялангуяа юм иргэдийн эрхийг хамгаалсан, хэрэглэгчийн эрхийг хамгаалсан иргэдрүүгээ чиглэлсэн төр өөрөө үйлчилгээг иргэдэд үзүүлж байгаа. Үзүүлнэ гэдэг ийм одоо байр суурьтаар ажиллаж байгаа цаг хугацаанд шударгалтын хэрэгжийн төлөө газрыг орон нутгад байгуулах ёстой гэж бид харж байгаа. Одоогийн байдлаар Эрдэнэт өөр хангаад байгаа юм шүү дээ, тийм ээ. Өөр хангаа за дарханд байсныг бол сая хоёр байцагч ирэх цуцлсан байна. Одоо аймгаас ажиллах боломжгүйгээд гэхдээ манайх дээр байцагч ирэх цуцлах тухай мэдээлэл бол эрэг байгаа. Говьлтай аймагт байгаа. Тэгээд нэг дөрвөн аймгийн хэмжээнд бол байсан. Одоо тэгээд дархан нэргээд байгуулах юм аа байгуулахгүй юм. Сая 21 оны 3 дугаар сарын ихээр хаан ч нөгөө шатар сайд засгийн газраас аймгийн засаг дарга нартай гэрээ явуулсан шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол шударгалтын хэрэгжүүлэлтийн төлөө газрыг байгуулах эрх бүхий албан тушаалтан боёо. Улсын байцагчийг ажилуулах гэдэг юм залт бол бүх аймгийн засаг дарга нартай үүрэг бол очичихсан байна. За одоо тэгээд энэ үүргээ бас биелүүлж ажилласаа гэдэг бид аймгийн засаг дарга нар руу тодорхой албан тоот бичгээр нь явуулаад ингээд байж гал та.
Төргөн хойлоо иргэдээс яг олон гомдол ирж байгаа гэж ярьсан шүү дээ, тийм ээ. 115 гээд тусгад уурд очиж байгаа шүү дээ, тийм ээ. За зарим нэг асуудлууд нь ч одоо яг үгүй шийдэд явж байгаа юм байж, энэ асуудлыг шийдэд явж хат том компаниудын одоо хүчтэй хэр тулгарх юм, дарамт шахалт ирэх юм уу? Уу одоо тэгээд нөгөө том жижиг гэдэг чинь ер нь байхгүй юм шүү. Хэлдэ. Ер нь эрх ашиг нь өндөгдөж байгаа аж ахуй нэгж байгуулга байтугай иргэдийн хувьд хүртэл. За нөгөө бидний яриад байгаа change-үүдийн гэдэг том дулаантай хүртэл таарч байгаа шүү дээ. Одоо энэ чинь 40 наслахтаа хураагаагүй их дайсанг 8 сарын дотор хураасан байна. Тэ. Энд чи өөрөө яалч авахгүй нийтийн эрх ашигын төлөө цөмх эрх ашигыг хөндгөөс урахгүй юм нөхцөл байдал. Бид нар өнөөдөр үгдийн иргэдийнхээ эрх ашигыг хамгаалах, хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалах тал дээр зогсдог учраас зарим тохиолдолд за бараг заримдаа бол дийлэх тохиолдолд төрөх эсрэг зогсдог. Ийм байгуулга болчиход байна шүү дээ. Одоо зөвхөн юудын төрийн зүгээс аж ахуй нэгжүүд эсрэг гэхээс илүүтэй аж ахуй нэгжийг хамгаалаад иргэдийнхээ эрх ашигыг хамгаалаад төрийн эсрэг зогсож байгаа маш олон процесс юм удаа шүү дээ. Одоо тэгэл саяны дээр нүүдийн соглоноос гахгуулаад тий та нар одоо төрийнхөө эсрэг инглээд эхлэе гэж чи зөвхөн аж ахуй нэгжээс ирж байгаа дарамт гэхээс илүүтэй төрөөс ирж байгаа дарамтууд бас нэлээд байдаг. Яг нь төрөөс жоох тэ нэг төрийн тодорхой хэмжээний байгууллагатаас гэх юм. Эрх ашиг нь зурчгдж байгаа иргэд танад гомдол гаргахтаа одоо ямар ямар зүйлээр гаргаж болох вэ? За миний мэдээгээр 115 дугаартаа огц байх юм байна. 115 гаргаж болно. За бид нар өргөтгөхөд e-баримтын 1.7 сая хэрглэж байгаа. E-баримт аппликейшн байгаа шүү дээ. E-баримтаар бол үйлчлэгээс хэсгэн шууд хүсэл хэрэглэж байгаа газар гэж байж байгаа. Тэгээд дотор нь шууд гомдол мэдээлэлтсэн ажиллаж байгаа. Нийслэлийн хувьд бол нэг цагийн үйлчлэгээнүүд дээр бол гэргийн киоск барилж байгаа. Тухайн газар дээрээс нь төрийн үйл ажиллагаатай холбоотой гомдлыг аж ахуй нэгж иргэдэд үйлчлэгээтэй холбоотой гомдлыг бол манай шууд газар дээрээс нь гэргийн киоскор дамжуулаад өгч боломж нь бүрдсэн байна. За Facebook платформын хувьд ашиглалтанд орулсан байгаа. Facebook-оор дамжуулаад манайх руу шууд гомдол мэдээлж болж байна. За тэгэл одоо нөгөө миний пэйж хаягаар хүртэл ингээл маш хэмжээний гомдол ирдэг. Тэгээд тэрийг бол анх бол маш их байсан. Одоо бол бас сарцсангу бид нар нөгөө асуудлыг суурээр нь шийдвэрлэхийн тулд Монгол Улсад бол 176 асуудал гэж гаргаад төрийн бусад байгууллагатай хамтарч ажиллаад ингээд явж байгаа. Тэгээд өмнө нь өрөөнд бас ямар ч байсан нэг жилийн дотор бол энэ гомдлын хэмжээ бол эрс цөөрнө гэж бид нар тооцч ажиллаж байгаа. Тэгээд одоо гомдол хүлээж авахын тулд биш, гомдол гаргадаггүй байхын тулд шударгасд хэрэгжүүлэх төлөө газар ажиллана гэдэг ийм оройтойгоор бол 2021 онд бид нар ажиллаж явж байна. За гомдол нь бас нөгөө худал гомдол гэж бас байгаад байгаа шүү дээ. Зарим нэг байгууллага бизнесийн одоо үйл ажиллагаанд алтагаар нөлөөлөх тийм хөө гомдол байх юм. Хэрвээ иргэн өөрө худал гомдол гаргасан бол тухайн иргэн одоо ямар хариуцлага хүлээх вэ? Зэрлийн тухай байлаар 500 мянга төгрөг болно. Тэ ер нь худал гомдлууд нэлээд байдаг. Ялангуяа юм хатуу үйл ажиллагааны үед бол манайх чинь одоо уртсгсан цагаар ажиллаж байгаа. Тэгээд түр хэлсэн нөгөө 25 уусан байц гэж газар дээр явж ажиллаж байгаа. Тэгэхээр бол нөгөө худлаа дуудлагууд их өгөн. За энд одоо тэгцэн байна, тэгцэн байна, ингэцэн байна. За нөгөө талаасаа бид нар энэ шалгалтын өргөд дээр дөрвөн хэлбэрээр бид нар гомдол шийдвэрлэж ажиллаж байгаа. Эрүүл мэндийн байгууллагуудаар явж байгаа гомдлыг нэгдүгээр өдөр авч байгаа. Өөрсдийн санаачлагаар бас тухайн энэ шалгалтыг хийж байгаа. За нөгөө иргэдээс хэрэглэгчдээс ирсэн гомдлыг бид нар шийдвэрлэж ажиллаж байгаа. За нөгөөх нь бол хяналтын байгууллага юу одоо шинэ шүүгч юм цагдаач юм мэрэгжлийн хяналтын байгууллага ч юм уу тий. Бусад байгууллагуудаас ирсэн гомдлыг бол бид төр хүлээж авдаг. Энд дөрвөн хэлбэрээр авдаг. Тэгээд энэ дээр ингээ харж яхад бол маш олон зүйл байна л да. Хаа хамаагүй шал өөр захын зургийг эвлүүлж тавиад тий одоо шинэ өөр захын нэрээр дээрэс нь үнэн дэд болчлаа гэж биччихдэг ч юм уу. Сая одоо хэдхэн өдрийн өмнө 4 сарын 10-нд энэ шалгалт дөнгөж эхэлж яхад болохот бол бас энэ тохиолдол үзэнд гардлаа ш. Тэгээд яг газар дээр нь очиж шалгаад үзэхэр одоо лангууных нь байдал өөр богт тийм орчин байхгүй тий. Зүгээр тэгэл эвлүүлэл ингэж хийцсэн. Тэргийн өөрөө магадгүй одоо тодорхой хэмжээний сошиалт хандлт авах гээд хийж байгаа процесс юм уу гэх байна. Сүүлд та 76 асуудал гээд гаргаж ирж тавьж байлаа та. Чухам яагаад 76 гэдэг тоог нь сонгосон юм бол энэ асуудлыг тийшүүлж гаргаж байгаагаар одоо нэг юм тийм ач тусыг хөрөг хөлөж бодож байна.
анхны санаа нь бол арт өмнө дундаа сонгогдож байгаа төлөөлөл буюу Улсын хурлын гишүүд 76 байдаг Монгол Улс хурлын тогтоох цэцгэлэл дээр 76 оны үед бол жилдээ бид нар ганцхан асуудал шийдэж хичээл гэж байгаа. Та ганцхан асуудлыг арт өмнө төлөөлөл болж сонгогдсон учраас дээрэс нь эрх мэдэл байна. Төсөл бололцоо нь бүгдээрээ байж байна тийм. Хууль эрх зүйн орчинд өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлагатай зүйлсүүд байдаг 76 асуудал дотор. За тухайлах юм бол одоо юу гэдэг юм? Сөхт холбоотой гомдлууд байна. Сөхтөр бол бид нар зайлшгүй одоо шинэ хууль эрх зүйн орчинд өөрчлөлт оруулж ийж шийдвэрлэхгүй бол болохгүй асуудлууд байгаа юм уу та. Тэгэхээр энэ хууль тогтоогч туйо арт өмнө төлөөлөл бол сонгогдож байгаа юм чинь тойрог болгоноос Монгол Улстай яар сонгогдож байгаа гэсэн төлөөлөл учраас нэг улсын хурлын гишүүний асуудлыг ганцхан жилийн хугацаанд шийдвэрлэж ичээ. Энэ өөрөө эргээд иргэдийн дунд тулгунтсан маш олон асуудал шийдвэрлэхдээ үндсэн суурь болох гэдэг юм аа. Тухайлх юм бол юу гэдэг юм мэргэжлийн алтан байгууллага шударга сэтгэл шинжилгээ газар ч юм уу. Дондгоос ирсэн гомдлыг өнөөдөр багтуулж болно. Маргааш тулмаг юм гомдол дахиад гарна шүү дээ. Тэмцэд. Тэгэхээр энэ дээр бол бид нэр суурьар нь асуудлыг шийдвэрлэе гэдэг өнцгөөс бол тухайн асуудал дээр уулуур гарна гэж байгаа гэсэн үг. Аа хилцүүлгийг бол бид нар мэргэжлийн байгууллага болон хүүхэн иргэн олон нийтийн санал асуулга за төрийн байгууллагыг хүртэл оролцуулж байгаа хэлцүүлэг зохион байгуулж байгаа. Хаана нь яг асуудал байна? Ягаад энэ тогтолцоо хэрэгжихгүй байна гэдэг ч юм уу. За жишээлх юм бол одоо такси талбарт асуудал байна. Өнөөдөр Монгол улс гээд ингээд 3.3 сая мөнгөөр тооцтол Улаанбаатар хотод 1.6 сая мөнгө байж идэг. 49 орчим хувьтай. Гэтэл 1.6 сая мөнгөтэй хотод өнөөдрийг Улаанбаатар хотын хэмжээнд гээд тооцохоор 500-аархан такси үлчилж байгаа шин. За тэр дахиад 500-аар таксиных нь өдөр тутамд явдаг таксигээд тооцоор нэг заримдаа 300, заримдаа 400 гэж 50,000 таксид одоо орж байх хэвээр газар. Гэтэл одоо жишээ нь таксин дээрээ өөрөө стандарт нь өөрчлөх хэвээр зайлшгүй шаардлага байна. Тухайлх юм бол та 100 машинтай такси компани байгуулахын тулд 60 машин орох хэмжээний гараж барих хэвээр. 60 машин орох хэмжээний угаалах газартай байх хэвээр. Гэтэл юм сонин стандарттай. Энэ стандартуудыг бид нар өөрчилж чийж тухайн такси компани таксигаа яаж олшруулж үйлчилгээгээ яаж сайжруулах вэ гэдгээр бодох хэрэгтэй болохос биш. Бид нар яаж 60 машин авах гаражныхаа мөнгөг тэр одоо байгууламжийн өрх мөнгөг ханас олох хэрэгтэй вэ гэдэг бодоо явж иж болохгүй шүү дээ. Тэгээ эн чинь өөрөө такси компаниудыг жишээлбэл хувийн хвшилтээр байгаа компаниудыг хөгжүүлэх боломж хэлбэр болчиход байгаа юм. Төр өөрөө. Аа нөгөө талда төрийн зохицуулт руу оролцсон. Дандаа хувийн аж ахуйн нэгжүүд байгаа гэдэг. Гэтэл чи километрийн заавал 500-аар явуул гэж цаач шүү дээ. Тэ илүү гарах юм болохгүй. Тэгээ энэ нүүрөө төрийн зохицуултаа хэлбэрлэж орчод байдаг. Гэсэн мөртлөө төрөөс олгож байгаа тодорхой хэмжээний дэмжлэг тусалцаа нүүрөө энэ компаниуд төр очтдгүү. Тэгэхээр төрийн зохицуултаа гэдэг чинь нүүрөө цаашдаа яаж явах хэвстэй юм. Бид нар тухайлх юм бол авторын тухайн хувь дээр нийтийн тээвэр гэдэг заалт байдаг. Нийтийн тээвэр дотор таксиг оруулсан байна. Такси яг нийтийн тээвэр юм уу биш юм? Нэг төр асуудал. Нийтийн тээвэр мөнгө гэж байгаа бол төрийн зохицуулттай хэлбэр дээр тухайн компаниудад дэмжиж явах нь төр өөрөө одоо магадгүй жишээлбэл нөгөө жижиг дундын зээлийг тухайн салбарт нь олгодог ч юм уу тийм. 6 компани хотын 6 компанид нь олж өгöd тэгээд тэр таксид нь үйлчлэгийг сайжруулах тал дээр ажилладаг ч юм. А нөгөө талд юу гэдэг жижиг дундын зээлийг бүхэн салбар дээр одоо тухайлбал барилгын салбар байлаа гэж тооцоход нэг салбар дээр нь жижиг дундын зээлгээд 3 хөвчөд өгдөг. Тэр 3% зээлтэй 3% өртөг шин гэсэн бүтээгдэхүүн төрлөөд өгдөг. За цонх хууль гэхэд 3% өртөг шин гэсэн цонх хууль төрлөөд. Нөгөө талд нь ор хамрагдаж чадаг нь 24% зээлтэй банкны. Тэг яаж 24-3% хоорондоо өрсөлдөх вэ? Чөөр өрсөлдөөний асуудал болчихчих нь нөгөө талд. А 10 жилийн дараа эргээд харахаар аль аль нь өгчдөг. Ягаад гэхээр нөгөө хөгжиж явж ирсэн байгалийн жамаараа гэдэг шиг засаглалын зарчим нь хөгжиж явж ирсэн цохны компаниг нөгөө нэг 3% компани гарчээд 3% зээлгээ одоо 5 жил гэдэг юм уу хэдэн жил үү. Тэр хугацаанд дандаа доош нь чангаачдаг. Зах зээлд өрсөлдөхийн тулд тухай бараа бүтээгдэхүүнээ худалдахын тулд тодорхой хэмжээнд одоо юу гэдэг нь тэр үнээс хэд их хэмжээтэй биш үнээр л борлуулахгүй хинч авахгүй шин. Тэ мэдэ. Тэгэхээр тэрийг яаж хийх вэ гэдэгт энэ дээр нөгөө чанар стандартын шаардлагуудын зөрүү гарч байна. Нөгөө үнийг амдруулах гад. Энэ дээр маш их хэмжээний алдаа гарч байна. Тэгснээс эн зээлийг шилжүүл салбараа нь олгоо. Тухайн төрийн зохицуулалтаас салбарын тагсэр 6 компани дугаад өгчвөл энэ чинь өөрөө 6 компани чинь өөрсдөө өрсөлдөх боломж нь бүрчин бүгд 3% шин гэсэн одоо бүтээгдэхүүн буюу өөрөөр хэлбэл 3% зээлтэй гаднаас оруулж ирсэн ч гэсэн такси хөдөлтөд авчих, машин хөдөлтөд авчих боломж нь бүрдэж шин. Тэгээ эн чинь өөрөө нэг шийдвэр өрсөлдөх нөхцөл суурь нь бэлтгэгдэх байхгүй. Тэгэх
Тэгэхгүй болохоор миний сайн хэлээд байгаа нөгөө өрсөлдөөн дээр хүртэл төр ороод төрийн одоо юу гэдэг нь буруу бодлого байгаа юм гэдэг юм уу, тэ? Нэг нь 3% тэ, нөгөө тхийн 24% үүтэ ингээд та хоёр өрсөлдөө гэж байгаа. Бодлого хүртэл бид нар буруу гэж харж байгаа. Тэгэхээр энийг бид нар өөрчлөхийн тулд жишээлбэл хууль тогтоогч нартай ярьж чийж нэг шийдвэрлэхээс урагдах гарц байхгүй шүү дээ, тэ? 76 асуудлаар гişüüдтэй нь хэрэг уулзж байна. Одоо бүх асуудлуудаа ингээд бүгдэнд ингээд хуваарлаад өгцөн байна уу? Одоо л яг ихнээсээ тодорхой хэмжээний хуваарлууд бид нар хийгээ явж байгаа. За тухайлх юм бол барьсайхан гişüüнтэй бид нар хүүхд хэрэглэгч асуудлыг ярьж байгаа. Болон туяа гişüüнтэй үнцаасны зах зээл боёо хувьцаатай холбоотой асуудлыг ярьж байгаа. Жишээлх юм бол болон туяа гişüүнээр 1991 оноос хойш цигарын ханд тасалбарыг асуудал шүү дээ, тий. За одоо тэгээд нөгөө жижиг хувьцаа эзэмшигчтэй асуудал байна. Болох юм бол одоо үед тухайн компани ашигтай ажиллаад байдаг. Ингээд л хувьцаат компани уу юу? Яг үнцэн компани хэлтэлтэй ажиллаад байдаг. Хажууд нь ажиллаад байгаа жижиг компани ашигтай ажиллаад байдаг. Одоо үс ихтлүүрээс ахуулаад банк хэлтэлтэй ажиллаж шүү дээ. Тий. Жижиг хувьцаа эзэмшигчтэй эрхийг хаана хамгаалах вэ гэдэг айгүй хэцүү зүйл болж байгаа. Шүүхтэр очихор жижиг хувьцаа эзэмшигчтэй ер нь тоотдохгүй. Тэгэл ялагтад гарддаг. Энэ системийг бид нар өөрчлөхгүйгээр яаж одоо цаашдаа жишээлбэл хувьчлал гэдэг зүйлийг явуулах юм. Тэ? Яаж энэ нэг горимд нь оруулахгүйгээр цаашдаа үнцаасны зах зээлээ Монгол ус хөгжүүлэх юм гэдэг ч юм уу. Энэ дээр манай болгонтой ягш ажиллахаар ажиллаж байгаа. За хүнсний толон, хүнсний дэлгүүртэй холбоотой асуудал дээр бол ариун цай сад өөрөө ажиллаж байгаа. За энэ дээр ямар асуудал байдг вэ гэхээр нөгөө хүнсний толоноор бараа бүтээгдэхүүн олох дэлгүүрийг сонгож шалгуулдаг. За жишээлбэл одоо бид 10 дэлгүүр сонгочиход тэр 10 дэлгүүр дээр тухайн хэрэг очоод толоноор бараа бүтээгдэхүүнтэй жамд гэсэн үг шүү дээ. Тэрэн дээр нүртэл асуудал байгаад байгаа. Жишээлх юм бол одоо юу гэдэг нь мах хажуудлын дэлгүүрт 10,000 байлаа гэхэд толоноор олгох дэлгүүрт 11,000 дөрвөг гэж хэлж чад. Уггүй та 1,000 төгрөөр хэлвэ гэхээр тэгвэл хажуудлын дэлгүүрээс төгрөгөр авахгүй гэдэг тийм. Гэтэл уулын энэ чинь үндсэн зорилго нь бол санхүүгийн чадамжгүй иргэдэд зориулсан буюу аливаах хямд төртгөр тухайн бараа бүтээгдэхүүнийг олгохтой холбоотой асуудал шүү дээ. Тэгэл шалгарч байгаа компаниуд маань ч гэсэн тэрийг мэдэж орж байгаа. Гэтэл нөгөө талдаа буюу одоо өөрсдөд нь олгогдсон давуу байдлыг буруугаар ашиглах ийм асуудлууд байна. За Мөнхбаатар сайдын хувьд одоо энэ барилгын дотоод агарын орчиндны эрүүл ахуйтай холбоотой асуудлыг авчихсан явж байна. За тухайлх бол одоо бид нар энэ дотор амьдарч байгаа ажиллаж байгаа агаар маань ямар орчинд байгаа. Эрүүл агаараар амьсгалаад байгаа мó, хортой агаараар амьсгалаад байгаа мó. 2019 он 50,000 хүн хорт дотроо шинээр хөвчлсэн байна л да. Энэ 50,000 хүний 1957 он агарын замаар нэг авсан баг. Алд авсан баг. Тухайлх юм бол энэ нөр юу гэж юм хэрнээ та битгаар соёо сууж авчиж байгаа юм өртөөс юм шиг. Энэ ханыг юугаар хийсэн? Энэ хан нь өөрөө жишээлбэл хол тавдар үүсгэгч нэм тээдэгч юм аа тий. За нэг настай хүүхэд хар тавдар туссан байгаад байгаа байхгүй тий. Яагаад гэж судлаад үзэхээр манайх нөгөө хоош лаагар байдаг ч тий. Одоо толомтротой юм чи том лаагартай. За манай эрдэнд за бусад газрууд ашигсан юу нэтлэх юм бэл. Шугуур шугуур байшингууд барьчдаг. Доторхтлын нөгөө дэсбэ автангаар лагцсан дэсбэ автангаар гоё болохгүй бүгд бүрчдэг. Тэр нь өөрөө маш хэмжээний хор тавдар үүсгэгч. Нэг илүүлж ингэж гаргаж идэг бүтээгдэхүүн байхгүй тоглох юм бол. Тэгээ энийг бид нар зүгээр жишээлэх юм бол нэгэд ингээд олон нийтэд хэрэглэгчдэд мэдээллийн нэлтүүд өгсдөг болсноор магадгүй ирээнэс зүгдчихэж байгаа маш хэмжээний чанаргүй барилгын материалууд бол байхгүй болно гэж бид нар харж байгаа, тооцож байгаа. Энэ үрэн ч гэсэн барилга хатуулгын сайттай бас энэ асуудлуудаа яриад тодорхойлсон журам. За тэгээд олон нийт буюу хэрэглэгчд рүү бүх мэдээллийг буюу нөгөө тухайн датаг ил болох тоолболттой асуудлыг бид хийгээ явж байна. Өрх өрөөний хяналтын камерын дэлгэцийг гаргаад үдэндээ тавьсан байсан. Өнгөрөх ажлын ширэг гаргаад тайсан байна гэсэн. Ер нь үүгээрээ та ер нь юуг илэрхийлэх гээд байгаа юм? Нөгөө хүн чинь өөрөө хэрэгцээгээр амьдардаг тийм. Хэрэгцээгээр амьдардаг. Хэрэгцээгээ зүйл бол байгаад дарамтлахгүй. Тэгэхээр юу гэдэг? Тэр дарган ширэнд би өнгөрсөн 8 сар хугацаанд нэг ч удаа сууж үзэж юмлээ. Зүгээр л зай эзэлсэн л нэг данхар том мебелийн ширээ л байгаад байгаа юм. Тэр ширээ гаргаа хайчихснараа одоо ч магадгүй маш их орон цаг үртэй би болгож байгаа нэг тал та. А нөгөө тал та одоо орж ирсэн хүмүүс маань ч гэсэн цэлгэр том өрөөнд орж яад за магадгүй тодорхой хэмжээнд хурал цуглаан хийх боломж бүрдэж байна тийм. За камерны хувьд бол яах вэ? Тэгээд энэ чинь нэг тал та ил тод байдал шударгастай хэрэгч юм л газар өөрөө
бүх иргэд хэрэглэжтэй хүмүүс нээлттэй байх хэрэгтэй гэдэг энэ үндсэн зарчим дээр бид нар ажиллаж байгаа. Тэгээд гадна надтай уулзахаар ирсэн бүх хүмүүс бол намайг дотор байна уу, байхгүй юу, юу хийж байна, зүгээр суугаад байна уу, гэвтээд байна уу, тий, ажиллая гэдэг нь үгүй хаалж байгаа шүү. Тэр нь ч гэсэн айгүй амар байдаг. Тэгэхгүй бол ирээл туслахаас дандаа жишээлх юм бол одоо бүх газар л тэгж байгаа шүү. Танаа дарга ч байгаа мө байхгүй. За тэгээд дотор нь байсан ч гэсэн дарга байхгүй наа гадар ажилт тавьж байгаа гэж гаргачдаг. Энэ чинь өөрөө төрийн үйлчлэгээ иргэдэд хүрэх ёстой үндсэн зарчим энэ дээр зөрчигдөж байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаар нь бол төр гэдэг чинь өөрөө бид төрүүлсэн иргэний төлөө байх ёстой. Төр иргэнийхээ санал гомдол иргэнийхээ одоо сэтгэл зүг ойлгохгүйгээр төрийн гарч байгаа шийдвэрүүд хөрсөн дээр буухгүй байхгүй. Бөө өмнө санал болно шүү дээ. Тэгэхээр хоёрдугаар нь бол тэр утгаараа. За гуравдугаар нь бол энэ чинь өөрөө нөгөө намайг хамгаалж байгаа юм том систем болчихж байгаа иргэн. Ягаад гэвэл ямар нэг албан тушаалтай юм бид юм манах ч ялангуй хяналтгалтай юм байгуулах. Хин ч орж ирээд надад ахвал өгч боломж наалга. Ягаад гэвэл тэр камер нь байж юм гэж чинь тий. Аа нөгөө тал та бол одоо юу гэдэг манай байгууллага бол иргэдийнхээ өөрсдийнх нь тий хамгаалтанд байдаг гэдэг талыг ч судлахыг ч бид нар харуулахыг зорддог. Гаднаага бүх юм бид нар ингээ хараа сууж байгаа шүү гэхээр манай дор орж иж байгаа аль бохирнд болж байгаа уулзалт болгоо маш тийм цензүүртэй. Тийм наргиангүй тий маш аль бохирсны болдог энэ чинь гүн камерны яг ингээ хараа сууж байгаа жоохон эвгүй болчтой юм шиг анхнаас орж ихтэй камер харчаад өөний камертай байна. Яг дотортолтой ингэж асуугаал. Гүн таныг бичиж байгаа шүү гэх тэгэхээр ингээд ядаж ингээд нэг суулт молт ортол цасаад тий. Ядаж уулзалт хугацаа нь хамраа явахгүй суучих шүү дээ чи. Эцэгтэй оргийнхантай нэлээд холбоотой ажиллаад байгаа шүү гэнтэй. Хиддэг сарахаа цалинг өгч өнөөдөр мэдлэр. Яг олон жил юу нэг эцэгтэй оронтоос. Одоо харилцаатай гэх юм уу эсвэл одоо би бинэ дэмжиж ажилладаг гэх юм уу эсвэл сэтгэл санаа нэгдэж ажилладаг гэх юм уу бас явж байгаа. Тэгээд Эрдэнэс таван толгой компанид төлөөлөлт төр зөвлөлийн гишүүн болсноос хойш цалинга өгч байгаа. За ер нь бол миний хувийн хувьд ч гэсэн төрийн алба агч үндсэн газраасаа цалинга аваа. Давхардуулж ажиллахын үлсийг бол төрийн алба агч авах шаардлагагүй гэж боддог үздэг. Тэр үрэндээ ч гэсэн тухайн Эрдэнэс таван толгой компанид төлөөлөлт төр зөвлөлийн нөгөө дараагийн цалин гэж хүмүүс андуураад ийм дараагийн цалин гэж байхгүй шүү дээ. Гишүүний цалин гэж байгаа. Гишүүнийхээ цалинг бол өгөө явж байгаа. Тэгээд 10 сараас хойш л өгч энэ доо. Сая хамгийн сүүлд 3 сард бол яг хуу 2-3 сарынхаа цалингаас тодорхой хэмжээнд бас нэмэрлээд бид нар ч нэг аж ахуйн нэгжүүдэд урайлах гаргаад нэг автобус авч өгсөн шүү дээ. Тийм билээ. Нэг 25-ны судалт автобус авч өгсөн. Тэрэн дээр бас оролцсон аж ахуйн нэгжүүдтэй баярлаа гэж хэлхийг хүсэж байна. Нэгэнт одоо юу гэдэг энэ нийгмийн өнөөдөр бид нар сайн сайхан болгож бэлтгийг өгөөс хойш одоо бидний хамгийн түрүүний хийх ажил бол хүчрхэл дүртүүлэхгүй байх. Эцэг их хараа хэлтэнд байлгах тий. Тодорхой хэмжээнд өөрсдийнх нь эдлэх ёстой. Одоо тэр насных нь эдлүүлэх ёстой үүргийн ч юм уу тий. Эдлүүлэх хэрэгтэй гэж харж байгаа. Эрдэнэ рүү хайр явж байна. Гэхдээ би ч одоо нэг усан цогцсыг шүмснээс хаш. Байнгын бэлэн байдал 24 цаг уцаас ажиллахгүй шиг шивж болохгүй гэдэг гэж тэгээд алгач явчихдаггүй шээ. Нөгөө Эрдэнэтд таны хийгээдс нөгөө бүтээн байгуулалтын цолгосны хорооллын ажил дууснаа хэрэг явж байгаа. 5 орц 80 айлын орон сууц нь бол дууссан. За тэр асуудалас ч юм болоод одоо бас сонгуулийн юм бага ус төрцөн. Нөлөлтөд тэмцэх газар тавьчих бага шалгагдлаа. За одоо нэг хэсэгч одоо бүр жидэг өнгө авч байшин барьсан хэрэгт орлоо. Тэр чинь бол ер нь солонгосын хөрөнгө оруулалтаар барьж байгаа байшин шүү дээ. Тэгээ нийтдээ бол 288 айлын орон сууц байх ёстой юм. Тэгээд солонгосууд бол мөн одоо тэр авилгатай тэмцэх газараас ахуулаад нэлээд байцагдсан. Зөвлөжлүүлээд тэр дүнгэж дуусахтай зэрэгцээд бараг шаху корона эхэлчихсэн. Одоо нэг юм ямар ч хэлсэн 80 айлын 5 орц байшин бол ашиглалтанд бүр орсон гэрчлэгээ гарцсан. Иргэд маань бол амьдарч байгаа. Эрдэнэтд нэлийн төрийн байгууллагуудыг Солонгосын шив байгууллагууд болоод тэндрээ анди туслаж авсан нэлийдгүй зүйлийг аваад исэн санагдаад байна шүү тий. Гэхдээ одоо тэгэл нэг шүдний аппаратнаас ахвалаал тэгэл зөндөл юмуд хилдэж байгаа л та. Одоо ч гэсэн бид нар Америк нэгдсэн улстай бас нэг гоормынхын чиг засгийн сарахын чиглэлээр хамтарсан төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх тийм олон улсын хөтөлбөр зарлагдсан байлээ. Тэгээд тэр хөтөлбөр дээр бас манай нөгөө хөшлийн замаар гээд Америкт байхдаа хийжсэн нэг төлөв болоод байсан шүү дээ. Манай галаахт галаахтай хамтраад бас Америк тал руу манай төрийн бас байгууллага нэлээд хамтарч ажиллаж байгаа. Тэгээд ерэн зүгээр цааш та уулнал айгүй амрах юм бохгүй. Эрдэнэ
шиг юм жижигхэн хотыг маш гоё болгох. Маш амархан. Бид нар бол одоо Grand Marshal Luxury Villas. Английн Joseph Brand. Автоисны ихтэйгээр худалдаалж эхэллээ. Монгол улс төр Мельбурн ноттой бас ихчдүүсээ харилцан та болгох асуудлуудыг бид нар яриад тохроод явж исэн тухайн үед тэгээд тухайн үеийн одоо засаг даргын таван газраас бас тодорхой санаачлалтад ажиллаагүй процесс юмуд биелдэв. Санаачлалтад ажилласан зүйлс үуч би аялалтаа нөгөө цаг цавны асуудлаас хаваалаад төрөө явж байгаа үйл ажиллагаа чинь бас амжин амжихгүй гэдэг олон зүйл байдаг. Цаашдаа бол эдгээр ажлууд үргэлжлээд явна гэж бид нар харж байгаа. Японочтойгоо холбоотойгоо Эрдэнтийн одоо үгшлийн бэрхшээл саадчилтаа хүмүүсийн гурван том төвийг бас татна гадна хөө тодорхой хэмжээнд засч өгсөн. Тэ. Тэд нар манаас ахаал Монголд очиж Монголд чийлгээл. Сайн санааны үйлс ажилд оролцсон зэйлгээл. 25 дартаа холбоотой бас энэ Солонгосын үлсэн хот гэж байдаг. Хёнда группийн ажил төрхөнд ажил төрөгдсөн маш том эмгэлэгтэй маш том хот. Тэнд бас хамтар ажиллах гэрээ санамжчгийг үлдүүлээд өчгсөн. Одоо л ямарч бас нэг надаар дамжаад аваад хөт залуучууд бас. Ихэнхэн залуучуудаа энэ хадрын чиглэлээр бас очиад дэмжлүүлээд ирж байгаа. Сайхан мэдээч байна. Саар мэдээч байна. Тэгтээ бас аль аль талтаа очиад хэмжлэлж байгаа учраас нөгөө эдийн засгийн хувьд тодорхой хэмжээний хөнгөлт урамшуул юм тэндээс бас Эрдэнэ дотоод шиб гэдэг утгаараа өгдөг. Тэр нь саг үгэн тодорхой хэмжээний дэмжлэг болтой юм болов уу гэж хартаа шүү дээ. Ер нь таны мэрэгчлэн юм бэ? Миний үндсэн мэрэгчлэл чинь бол төгс судлаач шүү дээ. Одоо би Монгол Улсын их сургуулийн устрын тэгм докторантор сурч байгаа. За бүгдээр нь Солонгос улсад иргэний агарын тээврийн холбооны чиглэлээр тэр бол одоо нэг тийм академик юм.
Яг иргэний агарын тээврийн чиглэлээр тийч нэг ачаа тээвэр иргэний агаар гэж хоёр байдаг. Иргэнийх нь агарын тээврийн чиглэлээр 2003 онд төгссөн. Тэгээд Америкт бас бизнестэй байсан, Монголд бизнестэй байсан. Тэгээд ус төрлөө 2010 оноос ороод 2012 оноос ер нь бизнесээ болио ус төр бизнес хоёр бол хоорондоо дарахгүй гэдэг. Учираас бизнесээ ер нь бүрэн болоод тэгээд одоо ингээд төрийн албанд, ус төрийн албанд явчихна да. Сүүлийн таны занга яг ийм өгт болсон. Тэгээ би нэг уулцхаар асууна гэж бодсон. Яг заавал энэ үнгийг сонгоцсон. Яг энэ үнгийн өмнөдийн зангаас салахгүй шүү. Яг энэ ч нөгөө нэг оранж өнгө тий. Тэ оранж өнгөтэй гээд ямар ямар жимсэд төлөд байд маань үстэй хийж байгаа. Өнгөний хувьд бол тод. Тэгээ миний ивэл өнгө гэж явдаг оранж өнгөний хувьд бол. Тэгээд төрөл бүрийн зангаал зүгж болно шүү дээ. Тэгээ хааш тал зүгхээс хаш. Бас нэг тийм танигдах технологи юм. Одоо тэгээд баг зам дээр юм орон цангатай зогсож байлгүй ш багы зогсож чана авчих гэдэг. Такси хүртэл барих шаардлагагүй ч гэж зэрэн дээ. Таны үнэтсүүл ер нь юу юм бэ? Үн шиг амьдрах ёстой гэж би боддог. Тэ одоо мөрөөдөл тийм юм гэж бодлаараа яг уу. Бид нар чи ер нь бол нэг 25 орчим мянган өдөр л амьдртив л ш. Тэд нар 25 мянган өдөр амьдрахын тулд таахгүй их цол уургаад яг уу. Тэ тэгээ одоо хааштай туулж байгаа цаг хугацаа өнгөрөөж байгаа одоо хамт олон гэдэг ч юм уу те хамт олон гэдэг ч юм энэ талаас харахаар хүнд бол нэг тийм нөгөө хүмүүс нэг амар ламборджини өмсчих хүмүүс ламборджини өмсчихэд хүнд нэг хэрэгцээ хэрэггүй дээ гэдэг нэг юм яриад байдаг те тэрнтэй адилхан бол биш гэхдээ бол хүний хэрэгцээ гэдэг зүйл бол яг өөр өөрийгөө хянч чаддаг тохиолдолд яг өөрийнхөө хэрэгцээ зөв тодорхойлж чаддаг тохиолдолд бол бас хязгаарлагдмал гэж би хардаг. Одоо сайн эрдэнэ 5-7 компани одоо цагшны цалингаа хандлахаас хаваалаад энэ бол нөгөө илүүтэй гараад өгөөд байгаа юм шигш байхгүй. Жишээлбэл тэр мөнгийг би өөрийнхөө амьдралд хэрэглэж болно. Тэгвэл яах вэ? Тэгэл дахиад нэг илүү гой цанцаавал магадгүй илүү одоо юу тийм гэрийнхаа юм нэг юм янцлал өнгөрөх байх л та. Уу тэгээ тэглээгээ дутгуч нь өөрөө юу юм. Уу тэгээ надад өнөөдөр 4 цанцаа нь болов л шүү дээ. Одоо тэгэл 2 жил өмсөж дээ. Одоо энэ бичгийг би дөрөвдөг жилдээ өмсөж байна. Одоо энэ шинэ имшиглэх хэв. Тэгээ энэс илүү хэрэгцээ өдөрт нэх байгаад байгаа зүйл харагдахгүй л байна. Тэгээ тэр утгаар ашигласан илүү одоо хүмүүсийн төлөө илүү утгачтай амьдрчихээс ядаж хүн шиг байх хуцаанд нэг хүм чинхэн хүн шиг байж байгаа ч гэж боддоо шүү. Таныг нэг хэдэн цөөхөн хэдэн байцагчдынхаа нуруу аваач хөтөл гэж одоо их л эмээх юм байна шүү дээ. Өглөө 10-аар одоо автосунаа явж эхлэх байхад л хүмүүсийн сахууд дээр нөгөө махныхаа үнийг харах гал явж байгаа жишээ. Орой одоо хэдэн цагтаач хайрдгийг ер нь энэ цөөхөн үнийг яг ямар механизмаар хөдөлгөөд байна нууц шүл. Одоо цалин цавг нь одоо илүү сайн байдаг юм уу? Гүй одоо тэгээд төрийн захиргааныхаа 6 7 8 9 гэж тэргүүрэл салинчиж байгаа шүү дээ. Илүү цалин авах боломж байхгүй. Тэгээ бас урамшуулах хэвээр. Урамшууллын хэлбэр нь өөрөө төрөө солгоцсон хэмжээнд байх хэвээр. Жишээлбэл сая төрөслөө дэмжлэх орон сууц анагч бас нэг 7 ажилтнаа төгссөн. Араас нь 36 хүнтэй 7 нь багш төгсөн гэж бас өндөр үп байгаас. Өндөр үп байгаас. Тэгээд аль болох л одоо ээлжилж ажиллах хамраах, аль болох дэмжих. Одоо хааштай мөнгө нэмж өгч чадахгүй гоосоош урмаар дэмжих юм л хийх юм да. Тий. Одоо 36-ны хідэн яг офс дээр сууж ажилладаг хүмүүс байх юм. Гэвь бид ч нэг хатуу хөл 20-ны үед бол хяналт шалгалт гаргаж байгаа штэ. Ягаад гэхэлэр төрөөс иргэдэй ингээд нөгөө явах ирэх буюу хөдөлгөөний хязгаарлалчих жоохгүй. Та сквадр 4-ийн 1-р хонд амьдрдаг бол тэр явихад илгүүр хүнсний дэлгүүр хүнсний захаас юм уу? Бараг бүтэх юм л аа. Та тэрнээс 2 дугаар хороор орохгүй. 3 дугаар хороор орохгүй байхгүй. Одоо үгтэй баян сүртүүргийн иргэн урд нь магадгүй жишээлбэл хүч шинхөр яваад махаад байдаг гэсэн бол тэр хөдөлгөж орчихлоо шүү дээ. Тэгээд тэнтэй холбоотойгоор бид нар хэл шалгалт хатуу хөлөрийн үед бол хэл тавьж ажилтдаг. Хатуу хөлөрийг тавихад бол манай хэл шалгалтууд одоо бууж идэг. Хатуу хөлөрөө тогтооход эргээд хэл шалгалтууд гарч идэг. Ийм систем ажиллаж байгаа. Тэгэхээр бол манай хот өвдөний өглөөрт 6 цагаас ихсэн албаагчд бол ажлын 8 цагаар дооцоод өдөр айл болох эрт буун.
За үдээс өмнө үдээс хойш гэж хоёр ажил хэсэг бас байгаа. Тэгэл ингээд нэг зохион байгуулалт зохицуултын менежментийн асуудал л да. Энэ бусад гадаад орнд одоо танахтай ижил төстөө ийм газар байдаг юм уу ер нь? Үгүй ч бүх орнд багш. Бүх орнд байна. Сайн жишээлбэл бид нэр шадар сайдтай хамтраад нэгдсэн үндэсний байгууллагын өрсөлдөөн хэрэглэгчийн хилтэс гэж байдаг. Тэр хилтсийн том удирдлагуудтай дэлхийн 10 дарамттай цахимаар хурл хийлээш онлайн хурл. Тэрэн дээр жишээлбэл авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнээс авахулаад ер нь манай улс бол бас яг ижил төвчлөл явж байгаа мэл. Болох юм бол нэгдсэн үндэсний байгууллагаас хурдлан харуулж байгаа нь өөр юу гэхээр яг энэ хатуу хөл хорой коронавирусын цар тахлын үед аж ахуй эрхлэгчд аж ахуй нэгжүүдийн зүгээс бол жишээл хэрэглэгчдийг хөөрөж байгаа маш олон зүйл гарч байгаа. Зөвхөн Монголд биш. Тэгээ бид нар чинь жишээлбэл нөгөө тавсан дургуулын хэмжээгээ тооцоод амар торгочлаа гэж бодод байдаг. Одоо яана гэж сэтгэл өвдөж шүү дотор. Гэтэл Итали юм уу Европын орнууд чинь бол 100 члаараа наач мал энэ нийтдээ манай дургуулын хэмжээ ямар амар гэж нэгэд бүр ингээд усын рекорд гэдсэн баг. Одоо царим өрсөлдөөн байгуулга гадаадд бол тустай байдаг. Хэрэгч байгуулгын тустай. За нэг бас байна. Одоо манай Монгол шиг бүгд нарт гаддаар тус байна. Жишээлбэл бүгд нарт гаддаар тусын зах зээл зөвшөөрлтэй хороо гэдээ байж байна. Яг өрсөлдөөн хэрэглэгч байх нэг газраа төлөвлөжсэн байна. Манай Монгол улсын байдлаа тэ. Солонгосын хувьд бол тустай байна. Хэрэглэгч агентлах юм тустай төрийн бас байгуулгаар явдаг. Өрсөлдөөний байгуулгын нуруу төрийн шудраг худалдааны хороо гэдэг шиг Японы шудраг худалдааны хороо гэдэг ч юм уу тэ. Ингээд тустай байна. Тэгээ энэ дээр чи өөрөө дэлхийгээс өгч байгаа тодорхой хэмжээний зөвлөмжүүд нь бол маш хатуу байр суурь барих хэрэгтэй. Хатуу байр суурь барихгүй бол ийм цаг хугацаанд бол дэг журам тогтоох юм шиг боломжгүй. Үний хөрөлтлийг одоо барих юм шиг боломжгүй ч гэсэн. Одоо сая бол жишээлх юм бол дэлхийн эдийн засгийн хамтын ажиллагааны хөгжлийн байгууллага гэж үүдэл. OECD гээд энэ байгууллага бол бүх орны өрсөлдөөний байгууллагуудад зөвлөмж өргүүлж ажиллаж байгаа. За 2020 оны 4 сард 2 удаа зөвлөмж өгчлөө, 6 сард өгчлөө, 12 сард өгчлөө, сая 21 оны 3 сард дахиад зөвлөмж өгчлөө. Энэ зөвлөмжүүд дээр бол одоо жишээлбэл манайхан бас асуудаг штэ. Та нар аль нь үнийн нэмэгдэл, аль нь үнийн өсөлт, аль нь үнийн хөрөгдөл гэж тооцоод байгаа юм. Тэгээ бид нар ингээд үнийн хөрөгдөл гэдэг талаас ярихаар муусаа монголчууд угаасаа л ингээмлэлтэй төрийн байгууллагууд гэж харцдаг тий. Гэтэл дэлхийн эдийн засгийн хамтын ажиллагааны хөгжлийн байгууллагаас жишээлбэл үнийн хөрөгдөл гэдгийг нийлүүлэлт эрэлт нийлүүлэлтийн тасалтлал дээр өгцөн үнийн өсөлт үүсгэчихвэл нэг үнийн хөрөлт гэж үзэрэй гэдэг ингээд зөвлөмж гарсан багхгүй. За саяны одоо жишээлбэл нөгөө 4 сарын 8-нд засгийн газраас иргэн бүрт 300 мянгад олголоо. 4 сарын 9-ний өдөр махны үнэ доотлоно 3000-аар нэмэгдлээ шүү дөхцөн. Оройноос өглөө болтлоо ч махны үнэ нэмэгдэл ямар ч өнц суур байхгүй шүү дөхцөн. Гэтэл шууд нэмэгдэж байгаа жишээтэй ч юм уу те. Тэгээ энэ дэр чинь бид нар хатуу арга хэмжээ авч ажиллахгүй хатуу гараар барихгүй бол тухайн үнийн нэмэгдлийг бид нар үнийн хөрөгдлийг ч юм уу эсвэл тээ тогтооход бас хэцүү. Сая бол манайх бас манайч бас Монгол Улсын их сургуулийн дэргэд эдийн засгийн хөрөлийн эрдэмтэн доктортой бид нар хамтарч ажилладаг. Эдийн засгийн нөлөөлөлөг тооцдог. Эдийн засгийн тооцоолч бол махны үнийг бол 300 мянган болсны дараа 25-30 мянган хүрнэ гэж тооцож ирсэн. Амьд шударга зэрэгч нь л газар бол энэ үнийг бол 16 мянган 15 мянга дээр нь тогтоож чадлаа. Энэ бол маш том одоо нэг механизм гэх юм уу тухайн үйл ажиллагаанд мэрэгсэн байдал гэж дүнсэн бил. Энэ бол үнэлттэй. Бидний хувьд хэрвээ тухайн үнийн хөрөлийг зогсоож чадахгүй бол энэ махчин өрөг килограмм тутамда 20 мянга доотлоно. Хүрчхээр байлаач сайн бол. Энэ бүх хэд эцэгч хэлж шин. Тэгэхээр энэ үнийн хөрөлтөл зохиомлох хомсдол за тэр өгсөн хөвөлдөж үн тогтоох гэдэг чинь бол энэ хатуу хөлөөр энэ үед маш хэмжээтэй явдаг. За одоо ялангуяа 11 сард нийлээ явсан шүү дээ. Төгссөн анх тогтсон та анх Монгол бүхний төлөвийн байдлын зэрэг Монгол улсад анх удаа тогтоогоо хэрэгжиж эхлэнгүүт байшин оролтын дунд 3 мини марк жишээлбэл цаад үлээ өндгөө 500 гараал зарах ихэ тохирчих. Угаасаа энэ байшингийн орсон сувгчд 200 хүн байна. 200 өрх байна. Энэ 200 өрхөөсөө одоо юу гэдэг нь юугаа явчих боломжгүй, өөр газар руу явчих боломжгүй учраас энд дээр хэлээ нэг шиг өндгөнийхөө 500 тогтооч ихдэг юм те. Энийгэ тогтоочгонгууд эн чинь өөрөө нөгөө өгсөн хөвлөх гэдэг процессор гарчиж байгаа хэрэг. Та хэдэг очих ингээд нэг үнэ гаргаад тавьчих юм шиг. За ирж шүү гэдэг. Тэгээд явгонт нөгөө үнэ гаргаад ирчих юм шиг байгаа. Одоо тэгэж л надад ойлгодод байна л даа. Яг амьдрал дээр үнэхээр тийм байгаад байна уу? Байгаа. Ямар санда тийм яриах гэсэн нөгөө шүк гэд. Шүк гэдэг чи юу гэж байгаа юм? Шүк гэж байна. Тэгээд манайхаа хараад тэр анх яг нөгөө бодлооч чаа.
шүтгэр лээ, шүтгэр лээ гэдэг байсан юм байна л да. Шүтгөөс ирлээ шүү гэдэг. Тэгээ хаачмдаа нөгөөд чинь шүтгэв шүтгэв болоо. Тэгээ хурдан хурдан хэлэхээр олон дахин давтамж толж байгаа гэж. Шүтгэл нэг л авчтай л да. Хүн ч анзаардаг. Аа. Тэгээ ч өөрөө нөгөө шүтгэр лээ, нөгөө өнөө тавирагч юм л болчих жоо. Аа, тэдэр идэв торгоно гэсэн одоо тийм яг үн тариф байдаг юм танад. Гэхдээ манайх яг хөө бид чинь нөгөө хууль хэрэгжилтэн дээр хэл тавьж ажиллаж байгаа болоод зөвшөөрлийн тухай хууль дээр явж байгаа. Манай ер нь бол санкц зөвшөөрлийн тухай хуулийн тусгай анги 17 гэдэг заалт, 11 гэдэг заалтууд их ордог. Тэрэн дээр өөрөө торгуулийн хэмжээг зааж өгсөн байдаг. Тэдэн мянган нэгжгээ зооцсон байдаг шүү дээ. Тийм системээр л бид нар явж байгаа. Ялангуяа хэрэглэгч эрхийг хамгаалах тухай хууль, өрсөлдөөний тухай хууль бол торгуулийн санкц асар өндөртэй. Одоо тухайлх юм бол өнөөдөр бид нэр хүчин хөрөг торгочлол да. Жилийн борлуулалтын орлогын 4%. Тэрт нь бол яг хөө зүгээр яг энэний цатлах зөндөө юм байгаа юм. Жишээлбэл хүч шинхэр зах бүтэн жилийн хугацаанд 780 сая төгрөнгөөр орлоготой байна шүү дээ. Тэгээд тэр махан дээр жишээлбэл жилд 200 гаруй тэрбум төгрөг хэрэгжиж байгаа шүү дээ. Тэр мөнгө нь хаана байна гэхээр нэг тийм хуулийн цорхоо гэдэг шиг манах зөвхөн төрөөсийн үйл ажиллагаа явуулдаг гэдэг утгаараа төрөөсийн орлогоноос нь л бид нар торох хууль хэрэгцээ нөхцөл бүрдчихэж байгаа. Тэгээд 780 сая төгрөний 4% дөрвөл гэдэг бол 29 дээр гонд. Юу 29 сая төгрөг орчин болчихж байгаа. Нэг талтаа. Нөгөө талтаа хэрэглэгч эрхийг хамгаалах тухай хууль дээр бол ер нь санкц нь жоохон өндөр. Энэ хувь хэрэгний хувьд бол 2 сая орчимтай. Аж ахуйн нэгж хувьд бол 20 сая орчимтай. Тэгээд бид нар айлуулгад торгоодох хүсдэггүй айлуулга зөвлөд, туслаад, шаардаад одоо тэгээд аргаа бархаар л торгочих шин энэ үйлхэд. Тэгээд өгт өгөнд ордог шин. Өгөнд торгох шийдэл биш байгаа гэдэг тийм ээ. Уу одоо уулын заавал бид нар торгоодох шаардлага байхгүй. Тэгээд бүтэн 6 сар өгсөн үр дэлгүүр хэлүүлэхгүй ингээд яваад гарч чинь. Тэгэл дахиад нэг үгсөө үйлдэж байгаа процесс нь хэврээ байгаа даа. Одоо бүр сүүл рүүгээ бол зохиомлол хөмсдлийг бий болгож эхэлж байна. Бүр тийм монополь байдлаа ноёлог хүл ажиллагаа явуулж эхэлж байна. Тэгээ эн чинь өөрөө юу гэдэг нь хэрэглэгчийн байгууллага гэдэг чинь хэрэглэгчийн хаал ирэх ашиг хэрэгэл хамгаална шүү дээ. Нөгөөдөлтэй. Тийм үстэ. Тэгэхээр бидний хувьд бол аль болох тэр килограмм тутамд нэмэгдэж байгаа үн хөрөгдөж байгаа тэр ачаалал ард түмний нуруунд дээр яаж очиж чинь гэдгийг хэсэм бид нар давхар харж байгаа шүү дээ. Тэгэл одоо баахан бодлоо мөн хайг нэгэл дайрцгаад гин. Энэг зарим нэг хүнсний өргөн хэрэглээний баран дээр цаад үйлдвэрээсээ үйлдвэрлэхдээ шашгын дээр ингээд үнийг нь тавиад тэдээр зарна гэж одоо манайх тийм хуульсан зохицуулт байт юм уу? Энэ бус зарим гадаад орнд нэг тийм ажиглагдаж санагддаг юм. Яг тул шин солонгос тийм байдаг шүү дээ. Солонгос тол байдаг шүү дээ. Хайх шашгын дээр бол тэр байхгүй шүү дээ. Үнтэй толботой. Дээрүүд бол байдаг байсан. Одоо бол байхгүй. Одоо бол хайх шашгын дээр нөгөө орц найрлагнаас ахвалаад стандарт хэрэглэх хугацаа хадгалах хугацаанаас ахвалаад стандартыг нэмээд 50 сте байж байгаа. Тэгээ тэрэн дээр бас тавьчихаар хэцүү байд юм шиг байна. Одоо яагаад хэцүү байдг юм бэ? Тавьдгүй юм билэ. Дотоодууд. А тэр утгаа өнөөдөр юу гэдгийг гаднаас орж ирж байгаа бараа бүтээгдэхүүний хаях шашхыг бид нар Монгол болгох гэж чадахгүй шүү дээ. Одоо манай хайж байгаа нэгч тэр ийм дарамт байна, тийм дарамт байна, санхүүг хөв тийм асуудал үүсдэг гэж юм яриад ингээд. Гэтэл өнөөдөр юу гэдгийг тэр хаях шашхнаас болоод хичнээн хэмжээний хүн ордож ийн гэж бодож байна. Хичнээн хэмжээний хүн хавтар тосч ийн гэж бодож байна. Жишээлбэл хичнээн хэмжээний хүний үндсэн суур авч хөтлөж ийн гэж бодож байна. Хүүхдүүд ялангуяа жишээлбэл маш олон бараа бүтээгдэхүүн зүгээр өөрсдөө олдчихж байгаа шүү дээ. Эсвэл нэг телевизор харж алгүй реклам олон дахин тавтамжтай реклам явуул тэрийг харж байгаа хүмүүстээ аотгчдаг. Тэр нөхдүүд нь бом баяр байсал болдог. Гэтэл маш хэмжээний сахар яг боломжтой байдаг юм аа тий. Эсвэл тодорхой хэмжээнд харшилтай хүмүүстээ хүртэл хоройтой тухайн түүхэд нүртэл орцсон байдаг юм. Энийг юу гэсэн анзаардаг. Тэгээд эргээд хүүхд нь имлэгт очиод эсвэл өөртөө имлэгт очиод асуудал ярихаар ийм бүтээгдэхүүн ийцсэн гэх тухайн бүтээгдэхүүн хараа та өөрөө ийм харшилтай юм уу энийг гэж болохгүй шүү. Тэгэхээр гоо би яаж мэдэх юм аа чи. Юу санар гэж бичиг өссөн шүү дээ монголоор англиар өгч би мэдэхгүй шүү дээ гэт ингээс бодод идэг юм тий. Тэгээ эн чинь өөрөө нөгөө хайх шашхны стандарт болгодоо маш олон асуудлуудыг бид нар шийдэх хэрэгтэй байна. Тэр хүнсний аюулгүй байдлын тухай хууль дээр байдаг л да нөгөө зөвхөн импортын бараа бүтээгдэхүүн импортын бараа бүтээгдэхүүнтэй холбоотойгоор монгол хэл дээр байна. Гэхдээ англи орс хэл дээр байж болно гэдэг заалт байна. Тэгээ байж болно гэдэг заалтыг чинь барай л энэ англи төр энэ орс төр одоо энэ байгаадтэй усан шүү дээ. Одоо хаанах усан юм бодвол импортын л юм байна. Итали усан. Итали усан тий. Тэгээ энэ дээр чинь жишээлбэл хаях шашхан дээр ингээм ямар ч юм байхгүй. Тийм биш шүү дээ. Энэ ямар үзүүлэлтээ ямар ус бид нар өөрсдөө угаад байгаагаа ингээд яг нэг нь мэдэхгүй байхгүй. Энэ дээр бол
6.9 градус гэнэ. Гэх мэтлэнгэр ингээм юмнууд нь байгаад байгаа. Тэгэхээр бидний хувьд бол жишээлбэл энэ хаяг шашин дээр хүртэл маш сайн анхаарах шаардлагатай. Хуулийн тодорхой хэмжээний өөрчлөлтүүдийг оруулах шаардлагатай гэж харж байгаа. Одоо тэр англ орс бич болно гэдэг үгийг аваач хатал тэгэл бүгд л Монгол болчих шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг суур асуудал шийдвэрлэх үед тулгамдсан 76 асуудлыг өөрөнд чинь нэгтэр ч бас явж байгаа гэсэн үг. Тэгэхээр саяны үндэсний аюулгүй байдлын тухай хуулийн саяны заалтан дээрээс тодорхой өөрчлөлт оруулах хатал тэгэл Монгол улс дотроо бараа бүтээгдэхүүн оруулж ирэх нь байна. Ирэх ирэх нь байна тийм аж ахуй нэгжүүдэд үгүй оруулаад тэр. Гэхдээ Монгол хэлээр оруул. Эсвэл Монгол хэлээр ингээд засч зааварлаад юмудаа оруул. Тийм л процесс. Сүүлд танаа түр нэг ламбардны асуудал нөлөөчтэй орж ирж байгаа хэрэг тийм. За энэ дэч одоо бас асуудал яалч бас байгаад байна. Яг одоо энэ хөлөөр өдөө үед нэг гонд ламбардны юм тавьсан байдаг. Авах хугацаанд болцсон байдаг. Авах гэхээр нөгөө ламбард нь ажилтгүй. Зал гэхээр одоо утсан болтгоо ч юм уу. Иймэрхүү юмхүү бас хүндрэлтэй асуудлууд байгаа юм шиг байна лээ. Ер нь энэ ламбардны асуудлыг ер нь яаж шийдэх гэж байгаа юм бэ? Гэхдээ одоо сая Улсын хөтлөм гүрэн гүшүүн санаачсны өрөөнд 2021 оны 1 сар 29-ны өдөр өөрчлөлт орсон та нөгөө ковидын хуулинд. Ковидын хуулинд орсон өөрчлөлтөн дээр ламбардны сарын хувь 3% сэтрүүлэхгүй, алтангийн өдрийн 0.2% сэтрүүлэхгүй. А энэний хэрэгжилтийн шалгуурс төрөл шин төлөө газар тавьж ажиллахдаг юм хууль орж ирсэн. Хуулийн дээр надад бид нар тэгэл хэрэгжилтэн дээр хэл тавьж ажиллаж байна. Одоо хаштай хууль тогтогчдоос ирсэн. Хуулинд орцсон нэр үсгэс автагаа явж байгаа юм чи тэ. Тэгээ тэрний өрөнд бол яг айл ал талтай асуудал байгаа юм. Жишээлбэл 7 сарын 1-ний хүртэл тухайн хүний бараа бүтээгдэхүүн процент тавьсан байгаа эзүүлийг бодлон бодлуулж болохгүй заавал байлгачих хэрэгтэй гэдэг юм. Гэтэл тухайн одоо процент тавьсан бараа бүтээгдэхүүнийх нь чанартай холбоотой асуудлууд байна. Эргээд нэг аж ахуй нэгж бизнес үүдийн үед бас хүндрэлтэй асуудал үүсэж байгаа гэхтээ үндс нь нөгөө тухайн ламбардаар үйлчлүүлж байгаа хэрэглэгчтэй үед бол хамгийн том асуудлууд нь байгаад байна. Нөгөө 3% гэдэг юм өртөхгүй байна. 7%, 10% хэвээрэл байна. Тухайн одоо жишээлхэн бол бид нар ч өнгөрсөн намар хян шалгалтыгээд аргаа бараад хүний эрх үндэсний комиссыг хүртэл оруулсан шүү дээ шалгалтанд. Хүний гар утсыг авахдаа дугаарыг нөгөө нууцлалтаа кодын тайлж аваад 100 оны нууц руу алдаад эргээд жишээлхэн бол тэр хууны нууцтай холбоотой асуудлаар ялангуяа манай нөгөө охид хөх нүч маш хэмжээний зураг энэ юм дамд юм шүү дээ. 0-ыг өрөө мөрөө одоо хаана ит хаасаг болдог зүг. Тэднэрийн эргэж барай дарамтлагдаг, шахдаг ийм процесс юм уу төртөл тодорхой хэмжээнд гарч ирсэн шүү дээ. Тэгвэл хүний эрх үндэсний комиссыг хүртэл ажиллах хэмжээнд очиж ирсэн асуудал байна. Тэгэхээр ламбард болж байгаа хэцүү. Одоо энэ хууль эрх зүйн орчныг маш тодорхой болгож өгөх шаардлагатай гэсэн үг. Шууд өрсөлдөөн хөвчний төлөх газрын анчлыг ер нь хэр явж байгаа гэж бодож байна вэ? Ер нь санснаар ер нь явж гин үү бас жоохон чамлалтай ушин хийх зүйлүүд байна уу? Яг манай чиг үүргийн бус ажлууд байна. Манай чиг үүргийн бус ажлууд бол жишээлх юм бол зохицуулах хороодууд байна. Харилцаа холбооны зохицуулах хороо, тий? Эрчимчний зохицуулах хороо, усны зөвлөл гэдэг чинь. Тэгээд тэр хороодуудтай чинь бид нар аль болох одоо нөгөө чиг үүрэг давхцахгүй байх, хэн шилдэлтэй давхцуулахгүй байх. Тухайн одоо хуулийн хүрээнд хяналттай ажиллан дээр хороодуудын өөрсдийнхөө чиг үүрэг дээр байх. Тэгэхээр бид нар ондай бол халтахгүй байх. Гэдэг талаас бас тодорхой хэмжээний тохиролцоотой явж хэлт. Тэгээ одоо жишээлхэм бол нөгөө сэргийгдэгч хүмүүсийн төлбөртэй холбоотой асуудлууд яригдаад байдаг. Энэ асуудал олон жил яригдчихэ. Тэгээ бид нар бас нэг шийдчих боломж байна гэж харсан. Хуулийн дээрээ байна. Тэр эрчимчний тухай хуулийн дээр хяналт тавьдаг нь өөрөө эрчимчний зохицуулах хороо байх жишээ. Тэгээ бид нар жишээлбэл санал хүргэлтээ сэтэрч чадахгүй байхгүй. Нөгөө айл болгоноос радиогийн төлбөргээд аваад иддик, радиогийн төлбөр тий. Үндэсний олон нийтийн радио телевизийн төлбөргээд аваад иддик. Тэнд ч өөрөө бас хуйлтай. За сая бол өргөн нэвтрүүлгийн тухай хууль шинэ гарсан. 2019 оны 10 сар 19-ны өдөр хөтлөгдөв 7 сарын 1-ээс 20-ны 7 сарын 1-ээс хэрэгжиж эхэллээ шүү дээ. Үүнтэй холбоотой IPTV нүүд бол жишээлбэл тодорхой хэмжээний төлбөр мөнгө нэмжээ. Амжилттай албад асуудлаар энэ ч өөрөө харилцаулмаа зөвчлөх хороо өөрөө хяналт тавьж ажилладаг юм байгууллага. Тэгээ бид нар энэ л бас харагдаж чаддггүй. Устай холбоотой асуудлууд байна. Зүгээр усан дээр нэг төрөө нэмлэхэд хэдэн мянган өрхөөс хэдэн төрөө болох вэ гэж тооцоод үзэх хэрэгтэй байхгүй юу? Тэгээ энэ дээр чинь жишээлх юм бол бид нар бас тодорхой хэмжээнд хяналтыг 100% тавьчихдаггүй байх. Яг тэгээ усны зөвцөлөх зөвлөл нь өөрөө байж чинь тэ. Гэдэг ч юм ингээд маш олон асуудлууд байна. За одоо саяны дээр нөөтийн тухай нэг цогт хаалбан дотрын тухай хууль, за түүнтэй холбоотой нүдний сухлаатай холбоотой асуудлууд байна. Энийг бид нар бүрэн шийдвэрлэх боломжтой байсан бол шийдчихвэр. Тэгтэл шийдчихдаггүй. Нөгөө
сангийн яам шатар сайдад бичиг явуулахаас өөр зүйл хийчихдэггүй шүү дээ. Яг тэгэхээр энэ чинь чигүүргийн хайраллаар болчихгүй байна. Тэгэхээр бидний ирэх үүрэг бол санал гарах хэрэгтэй шүү дээ. Одоо саний дэ ковидын тухай хуулиар ч гэсэн ирэх цун чадамжныхын хүрээнд харахаар торгуулийн арга хэмжээ авах гэх юм шуулмжгүй хуулиараа. Манайх бол одоо хаах хүртэл санал гарах хэрэг гэдээ ганц хэрэг болчихж байгаа юм. Тэгэхээр манайх бол тухайн ламбард одоо зөрчил тогтоогдлоо гэж үзэх юм бол энэ ламбардыг хаа гэдэг юм саналыг л тухайн холбогдох байгууллагын явуулна. Тэгээд тухайн байгууллагын өөр арга хэмжээ авчдаггүй тохиолдолд тухайлбал бид нар яачдаггүй. Гэхдээ нөгөө хэрэглэгчийн хүртэл шийдвэрлэгдэхгүй болчихдог юм дээр. Тэгээд шийдвэрлэгдэхгүй байна гэдэг чинь нөгөө ажлын үзүүлэлт бас тодорхой хэмжээнд байна. Нэр хүндний асуудал байна. Мэдээж шударга тансаа асуудал шийдэгдэхгүй шүү дээ гэдэг ч юм. Аа өөрсдийнхөө хүрээнд нөгөө шийдвэрлэх бүрийн эрхийн хүрээнд шийдвэрлэх ажлууд бол бид нар 100% шийдэж байгаа шүү дээ. Бүх юм шийдэж явж байгаа. Өнөөдөр хүртэл жишээлх юм бол одоо юу гэдэг ачаа тээврийн төмөр зам ачаа тээврийн үнийг нэмэгдүүлээ гэдэг саналыг өнгөрсөн 9 сард оруулчихсан. Бид тэр нэмээгүй. Хэрвээ нэмсэн бол энэ үйл цахилгаан тулааны үнийг нэмэгдэхэр байлаа. Энийг бид тэр нэмэгдлийг барайл авсан. Sky Media Univision хуучин өнөөдөр хүртэл шил автомат сонголтын мөнгө гэж маш хэмжээний мөнгийг иргэдийн карманаас авдаг байлаа. Энэ асуудлыг боловлуулсан. Тэ гэдэг ч юм. Ингээд өөрсдөө хүрэн шийдвэрлэх хэрэгтэй маш олон ажлууд байл бид нар хамаарч асуудлыг шийдэж явчихдаг. Тэгэхээр нэг жоохон сэтгэл дундуур байгаа зүйл нь за баг ихний ээлжинд бол манай шүтгэх 100 хүнтэй болгоод өгчихвэрч. Ядаж улаан батар тийм. 100 хүнтэй болгоод өгчвөл яг одоо бүх асуудал шийдэх гэдэг нэг шиг. Ядаж энэг бол ажиллах цар хүрээ маань маш хэмжээд томрчих боломжтой. Иргэдийн мандлыг шууд шийдвэрлэх боломжууд нөхцөл байдал нь бас бүрдэж байгаа тийм. Хоёрдоорт бол саяны яг ярьдаг энэ бусад төрлийн байгууллагын талбарт асуудал дээр болж байгаа сэтгэл дундуур байдаг. Тэгээ одоо аль болох нийлдэлтэй л байх хэрэгтэй гэж ойлгохдаг. Тэгээ аль болох одоо бид нийлдэлтэй байх гэдэг бид нар бас нэгдэлтэй хичээдэг. Тэр тал дээр яч гисэн тэрнээсээ болоод бас тодорхой хэмжээнд баал болох хэмжээнд гарна л та. Ингээд бидний урлагыг үлээ авч нэвтрүүлэгт мань үрлцэн ярьж болсон танд маш их баярлалаа. Таны цаашдын ажил болоод амжилттай өндрөөс өндөр амжилттай хүсэн ерөө хитгэн цөөхөн хүнийхээ нурууг авчгүй шиг ажиллаулаарай. Амжилттай хүсье танд. За баярлалаа. Манайхан гайгүй. 100 асуулт нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар энхүү өндөрлөж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор шудраг усны хэрэглэж төлөх газрын дарга Батүлзэ Батэрд нь хүлцсэн гэж орслоо. Та бүхэнтэйгээ дараагийн нэвтрүүлгээр эргээд уулзлаа. Түр баяртай.